Daytime арилжааны хөтөлбөрийг сонгон үзэж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Би та бүхэндээ хэрэгтэй мэдээллүүдээ үргэлжлүүлж байна. Бид их дэлгүүрийн зүүн талд байрлах Дэгжин бүсгүй дэлгүүр дээр хүрэлцэн ирсэн байна. За, тус дэлгүүрийн хувьд мэдээж бүсгүйчүүдэд зориулаад таны биеийг гоё сайхан харагдахад туслах, за галбиржуулах даруулгануудыг авчирдаг байгаа. За, бүх бараануудад 10% хямдралыг зарласан байгаа юм байна. Энэ талаарх мэдээлэл болоод галбиржуулах даруулганы талаарх мэдээллийг та бүхэн хүлээн авч үзнэ. Нүбл Мари брэнд бол Солонгосын алдарт брэнд. Олон бүсгүйчүүдэд өөртөө итгэх итгэлийг өгдөг, гоё сайхан харагдахад тусалдаг ийм брэнд байгаа. Зөвхөн Солонгос төдийгүй Азийн олон орнуудад маш олон хэрэглэгчтэй болсон. Үүний нэг нь мэдээж манай Монгол улс байгаа. Тэгэхээр манай Монголын бүсгүйчүүд маань бас одоо байнгын хэрэглэгч олонтой болсон ийм брэнд байгаамаа. Тэгэхээр мэдээж Нүбл Мари брэнд бол зөвхөн одоо биеийн галбиржуулах даруулгуудыг үйлдвэрлэдэг гэдгээр онцлогтой. За, та бүхэнд мэдээж загваруудаас танилцуулъя. За, мэдээж даруулга гэдэг маань өөрөө хүний биеийг эмх цэгцтэй болоод зөв галбиртай харуулахад тусалдаг юм байна. Загвар болгонууд нь өөр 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 гэсэн онцлогтой байдгаараа бас өөр юм аа. Тэгэхээр хамгийн эхэнд би та бүхэндээ танилцуулъя. Хамгийн нимгэн торгомсог материалтай энэхүү даруулгыг танилцуулъя. За, мэдээж өнгөний хувьд хар, тэгээд материалын хувьд өмссөн ч одоо өмсөөгүй юм шиг тэр мэдрэмжийг төрүүлэхээр маш нимгэн гэдгээрээ онцлогтой байгаа. За, яг энэ даруулганы хамгийн онцлог нь гэх юм бол за хэвлийн хэсгээрээ давхар юм оруулахыг оруулж өгсөн. Тэгэхээр магадгүй жоохон сул гэдэстэй одоо бариу хувцас өмсөхөөр тийм ээ гэдэс нь бондоогоод байдаг ч юм уу, ийм бүсгүйчүүдэд илүү тохиромжтой. Тийм мэдээж маш нимгэн материалтай гэдгээрээ бусад загваруудаас илүү онцлог байгаа. За, харин та бүхэндээ танилцуулах дараагийн загвар. За, яг миний хажууд байгаа энэхүү биений өнгөтэй загвар байна. За, яг энэ загварын хувьд гэх юм бол биеийг барих одоо чадвар нь бусдаасаас хамаагүй илүү материал нь илүү сайн гэсэн үг. Тэгэхээр мэдээж биеийн өмсөхөд торгомсог ямар нэгэн одоо төмөр оруулга ороогүй гэдгээрээ бүх даруулганууд маань ерөнхийдөө онцлогтой байгаа. Тэгэхээр жаахан одоо төмөртэй биеийн даруулганууд маань энэ тэндээс нухах ч юм уу эвгүй таагүй мэдрэмжийг төрүүлдэг бол эдгээр даруулга маань огт төмөр оруулахгүй. За, энэ даруулганы хамгийн одоо гол онцлох зүйл маань өгзөг өргөгчтэй гэдгээр онцлогтой байгаа. Өгзгийг одоо маш сайн өргөдөж өгдөг учраас их цэгцтэй сайхан харагдана. Дээрээс нь мөр нь одоо ийм өргөн мөртэй байгаа. Тэгэхээр магадгүй жаахан одоо хөшдөг, хуянтай ч гэх юм уу ийм хүмүүст илүү тохиромжтой. За, нуруунаас дарж одоо хөшөхгүй гэдгээр энэ загвар маань илүү онцлогтой байгаа. Тэгэхээр та бүхэн яг биений өнгөтэй учраас ямар ч хувцсан дээр зохицоод дотуур нь өмсөхөд илүү боломжтой байгаамаа. За, дараагийн загвар маань энэхүү гурван одоо салангат загвар байгаа. За, одоо жишээлбэл зөвхөн дээд хэсгийг нь өмсөх хүсэлтэй байвал дээд хэсгийг нь өмсөж болно. За, зөвхөн гэдэсний даруулгыг нь өнөөдөр өмсөе гэх юм бол та бүхэн ингээд гэх мэтчилэнгээр гурван одоо салангатыг нь өмсөх боломжтой. За, мэдээж хамгийн чухал хэсэг нь хэвлий хэсэгтэй байгаа. Тэгэхээр та энэхүү шортыг нь өмсөөд дээрээс нь гэдэсний даруулгыг давхар өмсөх юм бол хэвлий хэсгээрээ маш сайн одоо барьж өгөөд таныг одоо мэдээж гойлог харагдахаас гадна тийм ээ илүү цэгцтэй удаан өмсөх юм бол мэдээж турах үйл явцад ч гэсэн сайнаар нөлөөлдөг ийм онцлогтой загвар байгаамаа. За, дараагийн загварыг та бүхэндээ танилцуулъя. Мэдээж бүх одоо загварууд маань өнгөний хувьд сонголтойг та бүхэн харж байгаа. Тэгэхээр зөвхөн биений өнгөтэй эсвэл хар гэдэг хоёр өнгөнөөс гадна бусад өнгөнүүд байгаа. За, мэдээж хүмүүсийн түлхүү хэрэглэдэг сонголдог энэхүү хар өнгийг бас та бүхэндээ танилцуулъя. Маш сайн одоо биеийг барьж өгдөг давхар одоо оруулгуудыг оруулж өгсөн байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Тэгэхээр хэвлий гэдэс хэсгийг мэдээж эмэгтэйчүүдийн хамгийн их санаа зовоосон хэсгийг илүү тодтогч нарийнхан сайхан харагдуулна. Дээрээс нь мэдээж мөр нь одоо өргөн байгаа учраас түрүүн хэлсэнчлэн тийм ээ нуруунаас хөшөхгүй байдлаар өмсөхөд одоо тохиромжтой юм байгаа. За, бусад загваруудаас цор ганцаараа бас ийм цахилгааныг оруулж өгсөн. Тэгэхээр өмсөж тайлахад таны биед илүү хэлбэр байх болов уу гэж бодож байна. Бас нэгэн онцлог зүйл гэх юм бол за энэ хөхөвчийг мэдээж энэхүү даруулгыг одоо өмссөн байх тохиолдолд хөхөвч зүүх шаардлагагүй. Жижигхэн хөхтэй хүмүүс маань одоо жишээлбэл энэ одоо загвар илүү тохиромжтой давхар одоо хөхийг илүү сайхан харагдуулах байдлаар хийж өгсөн байгаа юм байна. За, ингээд та бүхэндээ мэдээж дараагийн загварыг танилцуулъя. За, энэ загварын одоо өнгө нь надад маш их таалагдсан. Яг зүгээр биений өнгөтэй биш, бага зэрэг одоо бүдэг ягаан өнгөтэй гэж хэлж болно. Тэгэхээр илүү гоё торгомсог дээрээс нь эмэгтэйлэг байдлыг маш сайн тодотгож өгөх ийм зүйл байгаа. За, яг энэ загварын одоо онцлог зүйл гэх юм бол за мэдээж одоо хамгийн чухал хэсэг болохоор хэвлий болоод элхүүсийг гоё харагдуулахаас гадна давхар шорттой байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл гуяараа өргөн хүмүүс тийм ээ яаж дарах вэ? Ингээ гуя нь ингээ өргөн харагдаад байна гэж. бас боддог бол та бүхэн энийг худалдаж аваад хоёр салгаад өмсөж болно. Цуг өмсөх юм бол мэдээж таны бие илүү сайхан галбиртай харагдах ийм боломжтой байгаамаа. За, гурван солонгос загвараас би та бүхэндээ түрүүн бийж одоо биений өнгөтэй загварыг танилцуулсан бол энэ загвараас мань хар өнгө ч гэсэн байгаа шүү. Та бүхэн шорт болоод за хэвлийн хэсгийг дарах, даруулах, дээрээс нь хөхөвчийг нь гурван хосоор нь авах боломжтой байгаа. За, мөн үүнээс гадна илүү гоё торгомсог биед наалдсан материалтай, цэвэр одоо торгон материалтай загварыг бас мөн харж байна. Тэгэхээр мөр хэсэг болоод хөхний хэсэг нь илүү чамин эдгээрээ онцлогтой байгаа. Эдгээр загваруудаас та мөн сонгоод аваарай. За, эмэгтэй хүний төгс бие галбиртай байхад туслах хамгийн одоо гоё загвар гэвэл би бас яг энэ загварыг онцлмоор байна. Учир нь таныг илүү одоо том сайхан хөхтэй харагдуулна. Дээрээс нь хэвлийн хэсэг нь яг та бүхний харж байгаачлан маш одоо тийм зузаан гадаргатай учраас одоо бусдаас онцлогтой байгаа. За, мэдээж өгзгийг одоо өгзөг өргөгчтэй гэдгээр онцлогтой. Тэгэхээр бүтэн биеийг тань хамруулж бас маш сайхан цэгцтэй харагдуулах ийм загвар байгаамаа. За, эдгээр загварууд мэдээж бүгдээрээ төмөр оруулахгүй байдаг гэдгээр онцлогтой байгаа. За, зарим загварууд гэх юм бол одоо соронзонгуудыг суулгаж өгсөн байдаг. Тэгснээр цусны эргэлтийг сайжруулах, за мэдээж биеийн дулааныг тийм ээ хадгалах гэх мэтчилэнгээр олон талын давуу талтай байдаг. Дэгжин бүсгүй дэлгүүрт мөн Японы Access брендийн пүүснүүд шинээр ирээд байна. Энэхүү пүүснүүд нь заалан тоглохдоо өмсөхөд нэн тохиромжтой хөнгөн чийг татахгүйгээс гадна гоёмсог өнгөлөг загвартай учир зуны өдөр өдөр тутамдаа өмссөн ч болох юм аа. Мөн Access брендийн пүүснүүд нь хөлд өмссөн ч өмсөөгүй мэт эвтэйхэн санагдах бөгөөд өнгөний хувьд цайвар бараан, шагайны хамгаалалтай хамгаалтгүйгээд өргөн сонголттойгоор ирээд байгаа учир эрхэм та сонголт арвин байгаа дээр Дэгжин бүсгүй дэлгүүрийг зориорой. Эднийх Access брендийн пүүснүүдээ Солонгосоос шууд оруулж ирсэн тул үнийн хувьд ч мөн боломжийн гэдгийг дуулгая. Дахин сануулхад үзэгч та бүхэн эдгээр өнгөлөг гоёмсог чанартай пүүснүүдээс сонголтоо хийгээрэй. Солонгосын алдарт Noble Mari брендийн даруулгыг та 2 сараас дээш одоо хугацаанд тогтмол өмсөж занших юм бол таны бие өөрөө галбирж ич тийм ээ турах үйл явцаас илүү хурдасдаг гэдгийг онцолж хэлэхэд таатай байна. Тэгэхээр мэдээж гоё сайхан биетэй харагдахыг хүсдэггүй эмэгтэй хүн байхгүй. Та хамгийн гол нь зөв даруулгаа сонгож тийм ээ биед тань хамгийн их тохирсон дээрээс нь ямар нэгэн байдлаар тээргүй за мэдээж удаан эдлэгээтэй ийм даруулгыг сонгох нь зүйтэй шүү гэж та бүхэндээ зөвлөмөр байна. За тус одоо даруулга та нэг худалдаад авсан байхад маш олон жил өмсөх ийм маш чанартай материалтай гэдгийг бусдаасаа давуу тал нь болж байгаамаа. За та бүхэндээ хаягийг дуулгая. Дэгжин бүсгүй дэлгүүр маань улсын их дэлгүүрийн зүүн хойно талд байрлаж байгаа. Та бүхэн эдгээр даруулгануудаас худалдан аваарай гэж хэлмээр байна.